За. Октой арай, амар 6-аа 5-аа морил. Амар утсан байна. Ер нь бол хийгээгүй юу вэ? Хэдэн сар болсон уу? Стовчлаар уул нь бол манай октой арай чи амар хүлээлттэй хамгийн их нэг хүсэлт авдаг бичлэг манахгүй юу? Даанч тийг айгууд нөгөө нэг том том айгуу тийм deep conversation topic-ийн талаар ярьдаг болохоор надад жоохон айгуу тийм юу бэлтгэл хэрэгтэй байдаг. Тэгээ дээрэс нь энэ удаагийн охтын яриа маань болохоор өтрэний ялгарлтын талаар ярина. Тэгээ тэр маань нэлээд том сэдв болохоор яг би надад илүү мэдээлэл хэрэгтэй санагдаад тэгээд жоохон бодчихлаа. Уучлаарай. Тэгээ би яагаад энэ талаар ярих энэ сэдвэр ямар байсан бэ гэхээр та одоо Монгол намайг жоохон одоо нөө Монгол үгээсээ өсвөр насны эрүүл мэндийн дээр яг ингээд юун дээр хичээл дээр яхаар л дандаа нүг зөвхөн эмэгтэйчүүдийн сарын тэмдгийн талаар яриад байдаг. Тэрнээс ч юу өсөн нөгөө өдөр тутмын үтрээний ялгархалтын талаар юу өсөө хин ч ярьдгүй. Надад л юу өсөө тийм сонсогч байгаагүй. Тийм болохоор би яг багтаа яг ингээд юу ахаар ялгархалт гарч ирэх би ингээд гарч явах хэстэн болоо, гарч явахгүй хэстэн болоо. Эсвэл миний би өөртөө ийм юм гарч явал өвчтэй гэсүү юм болов уу? Би бүр ерөөсөө тийм мэдээл байхгүй байсан, мдээгүй. Тэгээ дээрэс нь санаа зовоод хүмүүсээс ерөөсөө асууж байгаагүй. Тэгээ ер нь бол том болоод. Тэгээ ер нь бол жоохон нэгэн юусаа дараа, нас агсны дараа л ер нь бол заа энэ чинь яг юу юм бэ? Ийм өдөр болгон гарч идэх юм байна. Тэгээ дээрэс нь өөр өөр өнгөтэй идэх юм байна. Өөр өөр үнэртэй идэх юм байна. Тэгээ яг биес чинь шилтгаалаад, биеийн эрүүл мэндэс чинь шилтгаалаад, үнэр нь өөрчлөгдөн, өнгө нь өөрчлөгдөн, өөр өөр шинж тэмдэгтэй ирнэ гэд ер нь бол айгүй тийм айгүй их мэдээлэл өгд юм байна. Тийм болохоор энэ удаагийнхаа бичлэгээр гэжтэй юу асан? Клиника аппликейшн дээр клиника аппликейшн гэдэг цахим дижитал клиник гэдэг шүү дээ. Тэрэн дээр би эмэгтэйчүүдийн эмчтэй appointment хийгээд тэгээд бүх асуултуудаа асуусан байгаа. Тэгээд тэр эмч маань айгүй гоё тийм ойлгохдоо амархан. Тэгээд дээрээс нь ер нь бол бүх сэдвийг айгүй гоё хурдан хурдан ингэ тайлбарлаад өгсөн байгаа. Тэгээд тэгээд би яг эмчлэгийнхаа юу рекордыг юун дээр яг энэ ч нэ тавьчих заяа. Тэгээд таад маань энэ нэг 10-аас нэг 15 минут л үү. Тэрийг таад маань яг ингээд сайн сонсоод, анхааралтай сонсоод суугаад юу агаар үзээрэй. Тэгэхгүй бол айгүй их мэдээлэл байгаа. Тэгэхээр ямар нэгэн тэнцэнээс таад маань хэрэгтэй мэдээлэл байгаах гэж найдаж байна. Одоо жоохон охид өнөрт манаас илүү юу хэрэгтэй болов гэж бодож байна. Тэгэхээр сайн сонсоорой. Тэгээ дээрэс нь тайлбар маань туслан гэж найдаж байна. Хэрвээ тэгээ бичлэгийн дараа илүү асуултууд байвал YouTube-ийн comment хэсэг дээр минь бичих болно. Эсвэл Instagram руу маань явуулж болно. Эсвэл үнэхээр юу мэрэгчлийн хүний зөвлөгөө хэрэгтэй бол тайд маань энэ Clinica app гэд энийгээ татаж аваад айгүй хэрэглэхэд айгүй амрах юм байна. Татаж аваад тэгээ эмгтээчүүдийн эмчтэй appointment хийгээд тайд маань асуултуудаа асуугаарай да. So, ингээд бичлэгээ энэ чээ тавьчих. Тайд маань хэрэгтэй байх гэж найдаж байна. Let me know. Сансан шүү. Амин сансан гэж найдаж байна. Тэгж яа хэдүүлээ дараагийнхаа бичлэгээр уулзъя. Bye. Зя. Үзлэг эхлүүлэх дээр дарай. Окей. Окей. Сайн байна уу? Сонсож байна уу? Засагч сайн байна уу? За, засагч байна. Сайн байна. Сайн байна. Намайг Арын Жарал гэдэг. Намайг Мөксөх нэрээр баймар сандраад байна. Харин юу аа? Сайхан кофе уусан чи. Тэгсэн болоо. Яа, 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 яа,
Асуух асуултуудаа танд хэдийн байна. Би нууд нь юуны талаар асуух гэдэг эмгтээчүүдийн одоо доотлын өдөр тутмын доотлын одоо ялгалт гэх юм уу шингийн яг юу гэж нэрлэдэг би санахгүй байна. Одоо тэрний одоо яг ямар өнгөтэй ямар үнэртэй тэг яг яаж харагдвал эрүүл яаж харагдвал эрүүл бус байдгийн бол тэрийг асуух гэсэн юм. Би чарж авах нь нөгөө өтрэний маань өөрийнх нь чийгшил а тэг өтрэнээс гарч байгаа ялах гэсэн. Эхэлж тийм үү? Тийм. Хэвийн үгээ баг ялах хэвээр. Өтрэг маань чийглэг зөөлөн болох хэвээр. Аа хитэ багсдгүү гэхээр цэвэршилт эхлэхээр багсдаг. А цэвэршилт ер нь ал 35 наснаас эхэлдэг. Энэ болоход 1 минут пауз гэж хэлдэг байхгүй. А 45-аас 55 наснаас бол яг менопауз буюу яг энэ цэвэршилтийн үе эхэлдэг. Одоо Монгол хэлээр шиг. А 55-аас хойш насны болохоор пост менопауз гэдэг ер нь бол эмэгтэй хүний насыг 35-аас эхлээд цэвэршилт үүснэ. Тэгээ пременопауз буюу одоо цэвэршилтийн урд л үе гэж нэрлэж байгаа байхгүй. Энэ үед одоо өндгийн эсс ялгарлт маань 35 наснаас өмнөхийг бодох юм л харцангуй багасн. Жимслэх магадлал нь ер нь буурна. Биний өмнөд өвсөлт орно. Аа тэгээд өтрэй маань баг зэрэг хураашиж болно. Ялангуяа төрсний дараа хярзан эднэр маань хаачлагдаад, ойдл тавигдаад, цаад нөхөн сэргээх одоо нөхөн сэргээлт нь хэрэг байснаа шалтгаалаад өтрэйнд бол өөрчлөлт авдаг байхгүй юу? Аа хизээ бас өтрэйний шүүрэл маань ингээд байдалд орох уу гэхээр мэдээж өргөсөлт өчнөд үү. Аа ер нь бол өтрэйний шүүрэл маань өнгөгүй, өнөргүй за баг зэргийн зарим хүмүүс тэр нэг үнэртэй гэж хэлж болно. Гэхдээ эмгэг бол үнэр байхгүй. Эмгэг үнэр гэдэг нь одоо нэг мууцсан загасны үнэр шиг ч юм уу. Тийм нэг ихэн үнэр, өнхийрсэн юм шиг үнэр. Эднэр гарах юм бол энэ бол эвгүй үнэр. Аа юм уу хэвийн үед бол ийм үнэртэй айлгарал бол гарахгүй. Цайвар цагаан, цэхэр тийм одоо ялгац бах хэмжээтэй гарах хэвээр. Энэ бол практистэй. Ялангуяа биений юмний өнгөчлөлттэй холбоотой гарч болон зарим эмгтээчүүд нөгөө биений юмний өнгөчлөлийн хоногудтай харьцуулах юм бол нөгөө ийм нэг нос шиг юм гараад ийна. Энэ одоо охир болтны шинжүү гэдээ асуудаг байхгүй. Энэ бол салиан гэж нэрлдэг хэвийн үед гардаг. Одоо ингэ салианы шинж ингээд хэрэг одоо суналт өгж байгаагаар нь хүртэл үнэлгээ өгдөг тийм аргууд бас байдаг. Энэ маань болохоор дааврын одоо хамлтыг бид нэр илрүүлж юм гэсэн үг байхгүй юу? А жирэмсэн үед бас гардаг. Жирэмсэн үед умаа одоо бацлалт үүсэх, умаа хөдөл үнэхтэх мөчүүдийн салиа бас гардаг байхгүй юу? Умаа хөдөл төрөлтөнд бэлтгэгдэж байгаа дааврын нөлөөллөөр бэлтгэгдэж байгаа үйл явц нь одоо гарч байгаа ийм үзэгдэл байхгүй юу? А хэвийн бос үзэгдлүүд бол мэдээж өрөвсөлт өвчнүүд. А өрөвсөлт өвчнүүдийн дотор нь бэлгийн замын болон бэлгийн замын бос үүсгэгчээр үүсгэгдсэн гэж хоёр хуваа. А бэлгийн босын зам үүсгэх бос үүсгэгчт нь аль юу арах вэ гэхээр нөгөө мөөгөнцрийн халдварууд одоо бидний антибиотикийн маш буруу хэрэглээ. Өөрөстэй дураараа дурмэгэн антибиотик хүнээс сонсоод тийм антибиотик уух сайн, ийм антибиотик уух сайн гэж нөгөө дам тийм юм өгдөг ах шиг байна гэж уучдаг. Тэр маань өөрөө архаг мөөгөнцрийн одоо халдварыг үүсгэдэг. Халдвар маань бол мөөгөнцрийн халдвар гаднаас авч болно. Өсөх замаар авч болно. И дээрэс нь нөгөө хэвийн бага бичил биднүүд маань өөрчлөгдснөөр мөөгөнцрийн халдвар мөөгөнцрийн одоо үсэл болдог аахгүй. Тийм учраас антибиотик хэрэглээ байна. За тэгээд жирэмсэнтэй холбоотой дархлаас уурсантай холбоотой мөөгөнцрийн халдвар байна. А энийг дутуу дулмаг хэрэглэсэн ийм тариалаанаас болоод нүүдэх маань архагчдаг. Тэр архаг мөөгөнцөр бол маш хэцүү захтнаа ихтэй, зовур ихтэй. Бэлэг ихт маань улааж хавгнах, захтнах, шүн өөрийн мэдхгүй нөгөө хумсараа майж явах ийм хөө бас зовёрт ээжүүд их эмгтээчүүд бас хийдэг. А бэлгийн замын бас халдварууд нөгөө бактерийн гаралтай одоо өтрэний маань хэвийн бичил битэнгүүд маань алга болсноор одоо сүүний бичил ялгаруулдаг бактериуд маань алга болсноор тэнцвэрт байдал алдагддаг. Өтрэний тэнцвэрт байдал алдагдахаар одоо хэвийн байсан бичил битнүүд маань эмгэг байдал руу шилжихээр одоо ялах зэгсэн, үнэр нь өөрчлөгдөн
хорсон, өвдөн, ялхатны хэснэн гэдэг юм төрөд гардаг байхгүй. Тэгээд тэрийг одоо юу одоо тэгэж өөрчлөлтөнд оруулж ийм хэрэг нөгөө хөгтүүд маань угаахаал байвал айгүй сайн гэж боддог тийм ээ. Ялангуяа одоо нөгөө утрэний угаалагдал яг хөө имчилгээний зорилготой угаалгууд бол төрөх одоо эмгтээчүүдийн хагалгаанд орохын өмн ч юм уу одоо хийдэг байхгүй. А тэгтэл баян өдөр тутам өгтрэг бол угаах нь тийм таатай босно долгаан салтагдчихдаг. Тийм болохоор өдрийн угаахгүй цөөн гадна дэлгэрэхний савангаар биш бүлийн усаар одоо шүршүүрийн усаар зүгээр урсгал усаар угаан дүнзиш бэлгэрэхэд үгүй шуршиж угаан гэсэн юм биш үгүй. А тэгээд ер нь бол дэлгэрэхэн дээр байгаа ус маань бас өөрөө их хамгаалах процессын одоо үсгдэг байхгүй төрөлхийн. А тэгтэл нөгөөхийг маань бас нөгөө банк дэлгээд пасаад ингээ авчдаг. Энэ бол нөгөө гоо сайхны үед таатай гоё харагдах байдлаараа ч гэсэн ер нь таатай ч гэсэн цаанаа бол тэр чинь нөгөө байгалийнхаа жамаар хамгаалах хэрэгтэй юм баггүй юу? Тийм, бактери ороход илүү амар тийм. Тийм, яг байна. Тийм одоо асуудлаас болоод нэ дисчарж буюу одоо ялгацсан өөрчлөлт нь аа өвөрмөц үүсгэгч буюу одоо бэлгийн замын өвөрмөц үүсгэгч гэдэгт нь одоо хэлхэд жоохон санаа завмаар л энэ тэгтээ Монголд бол тийм бүх хүч маш их байна. Бэлгийн замын халдвар төвчин их байв. Закутан, хүмүүс гонорой гэж нэрлдэг, закутан гэж нэрлдэг, хүтний өвчин гэж бас нэрлдэг. Аа тэгээд ирхмаац, халами гэдэг. За тэгээд өөрө плазм, микоплазм гэдэг. Одоо бол аншлахаа их сайжирцсан PCR-ийн мазок гэдэг шинжилгээнүүд гарчихсан. Одоо илрүүлэг бол их сайн болсон. Аа гол нь дотоод болмыг имчилнэ, өөртөө дур мэдэж имчилнэ. Гэрээ санаагаар тий, сургаар сонсоод, интернетээс хараад имчилнэ, тийм ээ. Ийм байдлаас олоод нөгөө далд хэлбэрт орчихно төр чинь. За тэгээ дахин тедэрн. Тэгэхээр энэ байдлуудыг ер нь их анзаарч охтууд, ялангуяа охтууд маань, бүгүүд маань анзаарах хэрэгтэй байна. Тэмбүү хүн боллоо. Манай Монгол орончод хэлхийж байгаа санаа завмаар тэгээ тэмбүү өвчнөр 2 дугаар байранд орсон байхгүй. Тэгээ тэмбүү өвчнөрийн хань яг шинж тэмдэг нь юу ах вэ? Шинж тэмдэг 45 оноо хүртэл нууц хугацаа байж болно. Тэгээ ер нь олон тэмбүүгийн шанкер гэж юм гардаг байхгүй. Туралт гэсэн үг байхгүй юм. Шүүстэй, хавтгай, улаан хүрээтэй туралтууд гардаг. А тэгээл ядар суулдан би одоо ерөнхийдөө тархлаа буурна. А ялгацсан өөрчлөлтөнд за зарим хүмүүс бол шинж тэмдэггүй явж чад тархины тэмбүү мэдрэлийн тэмбүү гэдгээр хүртэл хэлж ирсэн юм байна. Тэгээ одоо бол харьцангуй тийм батлаа явдаг бол баг байх болсон. Харьцангуй зөвөр илэрхэнгүүд нь өгөөд ачлагдчихдаг болчих байна. Тэгэхээр ерөөсөө энэ дисчарж буюу утрэний ялгац өөрчлөгдөхөд одоо нөлөөлж байгаа юм аа ерөөсөө бэлгийн харьцаа шүү дээ. Бэлгийн харьцаанд орохдоо ядаж бэлгийвч хэрэглээд өөрийгөө болон партнёроо хамгаалдаг. Ийм эрүүл мэндийн боловсролын хичээл төртөл болон цаах хэрэгтэй байхгүй бэлгийвчийг өсвөр нас одоо ерөөсөө 9 насаас эхлээл бэлгийн боожлын эхний үе эхлэн охтуудад аа тэгээ 9 насаас 11 наснд анхны менархэ буюу биний юм ер нь холцоо ер нь а зарим тохиолдолд жоохон хойш 11 12 13 настай ирж болно тийм ер нь 9 насаас эхлээл одоо охин дүүтэй аль ингээл хөхөн жоохон тамраал бүгд 1 2 өсөргал тийм үеэс нь эхлээл ер нь бэлгийн боожил болон түүний тухай мэдлэг бэлгийн боловсролын тухай мэдлэг мэдээлэл хичээл заавал тийм зүгээр. Юу нэг охтууд хэдэн наснаас эмгтээчүүдийн эмчт үзүүлэх зүгээр үү? Яг бид нарыг жоохон бахад бид нар чинь бас нэг тийм нэг сонин үед өссөн хүмүүс шүү дээ. Нэгдүгээр ангид ороход л монгол хэчээр хичээл ордог байсан. Одоо бол тийм байхгүй. Тэгээл нөгөө эмчийн үзлэг гээд багшийн үзлэг гээл нөгөө партн дээр эрэгтэй эмгтээг ингээд гараад хэрэг үзүүлээл хамуу байноу, бөөс байноу гээл үзлээ. Тэгээд охтын үзлэг гээд
тэр үед их би бол тэрийг их буруу гэж бод байхав. Нөгөө хуучны одоо нууцлал нууцлал гэдэг одоо бас жоохон нөгөө сонголт өгчин бас их хөдөл болж байгаас хуучны нууцлал гэдэг утгаараа тэрийг ийм нууц байлгаж чадвал тэр үдлийг одоо ч гэсэн явуулж болох байхгүй юу? 10 жил. Бидний үдлийн үдлийг гэж жил цаавал нэг одоо үздэг байсан. Өөрөөс охид эмгтээчүүдийн юм чирээд эмгтээчүүдийн орон дээр гарч байгаад ингээ охин альсны байдал за тэгээл өтрөөс гарч байгаа ялах зэгний одоо бодоход яг тийм үстэйсэн байхгүй тэр үед мэдхгүй одоо яана намайг яах чам болоо гэж ахи айд үзсэн да болно тэгэл болгочдаг юм үзлэг явагддаг байсан. А гэтээ ер нь бол бэлгийн байжил 9 наснаас эхлэн гэдэг маань зарим хүмүүсд бол бүр ингээд нөгөө том биетэй тийм өсөрх өс одоо хийтийн хүмүүсдээ 9 наснаас эхлээ зөвлөгөө авч яхад зүгээр заавал тэр нөгөө гадна бэлэг өснө үзлэг хийх хаалгагүй штэ зөвлөгөө авчиж болно тий охит юмчээс. Тэгээд миний юм эрэнгүүд ер нь үзүүлж зөвлөгөө аваад охин хайлсны байдал за тэгээд мазокийн шинжилгээ хурлаа авд нь штэ хэрвээ нөгөө охтууд маань бас нөгөө хоолоо аман өгдөн гөр нүд нэг жаван дур мэдээл ийм өчтөв тэгэхээр нөгөө татнаад байгаагаа бас нөгөө хилч мэдтгүү өөр тийм юм байгаа бас мэдтгүү айгүйх тийм маачсан тохиолдлууд бас байдаг. Тэгэхээр хэрвээ тийм зовөр илэрч байгаа юм бол маш хурдан охтын эмчэд үзүүлээд гадны бэлгэртнээс нь наацын шинжилгээ аваад ямар юм болчоод ийн гэдгийг бас үзэж хахад юм бүү. Тэгэхээр боловсрал хэрэгтэй байх нь тийм ээжд нь аавд нь ерөөсөө энийг ганцхан ээж хариуцах биш байхгүй юу? Ээж аав хамруулаад бүхдийнхээ одоо эрүүл мэндэд маш сайн анхаарах хэрэгтэй ялангуяа охид. За тэгээд сайн харуул хөвгүүд ч гэсэн хилтгүүл болохоос бас асуудал байна шүү дээ тийм үү? Ийм учраас хүүхдүүдтэй маш сайн анхаарал тавих хэрэгтэй. За тэгээд нөгөө анхны минарх ирэхэд одоо бэлгэж юу солирч нөгөө нэг дамски ариун цагийн хэрэглэн яаж хэрэглэх вэ гэдгийг агуу сайн зааж өгөх хэрэгтэй. Тийм, тийм. Санаатай. А тэгээд ариун цагийн хэрэглэлээ юунд хийж авч явал одоо зүгээр үү зориултын савнууд байдаг. Тэднийг ээжнэр маань зааж өгөөд за тэгээд нөгөө дамскигээ яаж ингэж зөв хаях вэ? Олон нийтийн газар, биц газар орчоод дамскигээ яаж зөв хаях вэ гэдгийг бас зааж өгөх хэрэг зүгээр санагдсан. Бас ингээд олон нийтийн газар байдаг. Эвгүй харагддаг шүү дээ. Тийм, тийм. Тэр үнэш. Яна хоёр хүмүүс үлдсэн байна. Би бол дараагийнхаа нэг асуулт асууч гэсэн. Би нэг яг юуны өмнө биний өмнө ирэхээс өмнө болон дараа ингээ нэг жоохон бор юм ялгараад байдсан шүү дээ. Одоо хэрвээ бор юм нөгөө нэг юм шоколадтай бор өнгөтэй ялгац гараад байвал энэ бол эмгэх шүү. Ийм юм гарах ясгүй. Окей. Энэ бол эмгэг ямлангуяа одоо эндометриоз өвчнүү үед их гардаг. За тэгээ бас төрлийн эмгүүдийн үед бас гарч болно. Тийм болохоор ийм юм бол биний юмны өмнө болон дараа ялангуяа дараа удаан хугацаагаар үргэлжлэх ёсгүй. Энэ бол одоо эмгэг байдал аяар шахахгүй. Ер нь бол биний юм маань 3-аас 5 хоног ирэх ёстой юм уу дээ. Хамгийн багадаа 21 хоногийн өвчлөлтэй, хамгийн урттаа 35 хоногийн өвчлөлтэй байх ёстой. А дундаж эмгэгтэй биний юмны өвчлөл бол 28-аас 8 хоног байх гэсэн. А дундаж одоо 9 хоногод 3-аас 5 хоног, хамгийн уртаа 7 хоног байж болно. А тэгтээ биний юмны дараа удаан хугацаагаар бор ялгац. Биний юм ирэхээс 7 хоногийн өмнө бор ялгац гарч ирэх юм аа энд юм нэг өөрчлөлт байна гэдэг. Зөвлөгөө авах мөрлийн юм чинь үзлэх хэрэгтэй болно. Миний сонсноор болохоор нэг юу одоо ууж байгаа юм эмнээс халах шалтгаалдаг гэж нэг сонссон. Тэр маань тэр хүн маань өөрөө нөгөө дааврын гаралтай жирэмс хамгаалах юм ууж байвал. А түүнээс иш хоёлагийн тийм юм хэр дааврын гаралтай юм гэдэг. Яа болчлоо. Аха. Окей. Өөр байна. Аа, тосчлаа. Оо, амар сандраад үзэж амар хурдан дуусчлаа шүү дээ. За, ямар ч юм амар тийм serious биш гоё. Эмчтэй баг найзтайгаа хэлж байгаа юм шиг л яаж дуусчлаа. За, баярлалаа. Баярлалаа. Яна, YouTube-р амар сайн хүн орхож байгаа гэхээр намайг дасаал дээр болчих واخ. Таавал тэгэл бүгд ингээд ингээл гэс гэс хилээ хилээд явчихлаа шүү. Баг бүх сэдвийг ингээд юу ачлаа шүү.
дуусах гэж байна. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа.